Сэмэтхэн нэнч ван. Энд та бүхэнд өөрний подкаст хийж бацсан. Ер нь би чөлөөлт баг өдрөлгөн шахав гэдгэлтэй. Тэгээ заримдаа онл каунслон хийж таардаг зөвлөгөө үйлчлэгээ. Тэгээд яалтшгүй тухайн хүн дээрж хад бутарсан сэлжилж гарч ирэх юм бол одоо хөөхөөс арахгүй байдалд ордог. Мэдээж хөөжл таараа. Тэгээд заримдаа ер нь бол чөлөөлтийн үеэр бутарсан сулрах үедээ бас ярддаг байгаа. Тэгээд ер нь дугаат та дамнастад гар гэд хөөдөх бол заримдаа ярддаг байгаа. Энэ сүнстэй, бодсон сүнстэй ярилдсан яриагаар та бүхэнд подкаст хий гэж бодсон юм. Яагаад вэ гэвэл би сүнсийг албадсан сүнсийг алдаршуулах гэж биш, харин та бүхэнд бас нёгийг бодосоо гэж бодож энэ подкастыг хийж байгаамаа. Тэгээд бодсон сүнстэй ярьсан чинь урдаас библийшлүүд татаж уншаад хилээд тэдийн тэд дээр ингэж байдаг гэл энэ нь ийм учиртай аахгүй юу гэл тайлбарлж хэлж өгсөн. Тэг чи юу вэ гэд асуусан чинь урдаас оо би библийн багш байна гэв. Гэхдээ чи яаж библийг судалдаг юм бэ гэсэн чинь оо би итгэр суртаа ам библийг судалж дий гэдгийгсэн. Тэгээд танаа итгэр төр библийг санамшдаггүй унсан ч дутуу тайлбарладаг, буруу тайлбарладаг, би тэрийг бас буруу тайлбарлаж ойлгуулж өгдөг гэд ярьж ирсэн. Тэгээд би хөөх ямар айхтар хоггүй гэж л ер нь бодсон л доо. Тэгээд 2 дугаар Тимоти 2:5 дээр ямар зэрэг зүг татгахштай таалагдахын тулд өдөр тутмын амьдрал ирэгд утгалддаггүй. Хэрвээ нэг нь барилдахтаа дөрмийн дагуу барилдахгүй бол шагнал авахгүй. Энэ ишлэг хэлээд танаа итгэгчнэр өөртөө зэрэг гэж бидэхгүй, Иесустэй бүрэн захагддаггүй. Зэрэг өдөр тутмын амьдралд үргэлж хутгалдаж байдаг. Тэгээ тэрийг бас хутгалдуулж өч төрөөд байдаг. Яагаад вэ гэх юм бол дуудлага хийхгүй хийхгүй төлөө бид нар ажилдаг. Тэр дуудлага хийчих юм бол өдөр тутмын амьдралд хутгалдахгүй, өөртөө эзэн тэднийг бүрэн хамгаалаад тэгээ шагналаад явчихна. Тэгээд дуудлагын ч гэсэн бид нар нэг л грацар хадгал хазаалахыг хүсдэг. Тэр нь 30 жилийн дараа хүрх газар та биш өөр газар хүрсэн байдаг. Тэр хүн магадгүй олон хүмүүс цай мэдээ ярьж ярих байсан бол цөө ярьдаг. Тэр хүн олон хүнд одоо өргөлч юм уу олон хүнийг аврах байсан бол тэр нь баг болдог гэж ярьж исэн. Тэгээд яг хэрэв дүрмийн дагуу барилдахгүй шагнал авахгүй. Тэгээд бурхан бид тэр хүмүүс дүрм заасан. Намаг дагараа сүсэр дүрээрээ цай мэдээрээ тэгээд төрийн хөгөрөө гэж хэлсэн. Тэгээд хөгөрөө гэж хөөгсд олохоос өдөр хөөгдөж л гардаг. Тэрнээс биш өөртөө гарч явдггүй. Яг өргөс шиг өргөсийг авахаас нар гардаггүй шүү дээ гэж хэлсэн баг. Ингээд дараачийн ишлэл нь болохоор чамаг энэ подкаст чинь маш их би хавчж байгаа. Тэгээд зарим хүн сонсохдгоо дууг нь гаргадгүй. Хулахт нь ч гэсэн дууг олгодог. Өөр хүмүүсээ сонсохгоор оролдуулдгүй. Тэгээд сонсон чихийг нь бүгддэг гэж хэлсэн. Тэгээд маш олон хүмүүсийн подкаст заримдаа сонсохдохгүй, заримдаа янз янз болдог тийм асуудалтай байдаг. Тэгээд ер нь мэднэ л дээ. Тэгээд яг миний подкаст бол анхаарахтаа ямар ч асуудалгүй гардаг. Би шалгаад зүгөр болгоод шэ хийдэг хуваалцдаг байж байгаа. Тэгээд подкаст гэж хуваах гэж зөндөө үзэд чадсангүй. Тэгээд олон сайтууд дээр ч юм уу итгэгчдийн сайтууд дээр дандаа ерөнхийдөө 50 гот энэ бол гад дурсгал буруу ч гэдэг юм уу, эсвэл нөө энэ теологид нийцэхгүй гэсэн юм уу, олон шалтгаанаар миний подкастыг авдаг л да. Тэгээд ялангуяа том том сайтууд дээр өрөөсө блоглог тавилдгүү. Тэгсэн чинь тэр тэдгэр хүмүүс дээр очисон хоноо нүлмсэн арчих бол Иесус тэдгэр нүлмсийг арчиж өгнө гэсэн чинь Иесус ягаад хүмүүсийн нүлмсийг дээр очих арчид юм бэ юу гэжтэй гэсэн чи урдаас чи библийг уншдаг юм уу? Илчилт 21:4 дээр байгаа гэж хэлчихсэн шүү. Тэгээд тэрхүү төртөө бараг 5 минут дээр таарсан л та. Тэгээд бичсэд нь дуга татгаар гэд хөөсөн. Тэгээд тэн дээр хүмүүс бодсон сүнс байдггүй байдггүй гэж ярьсаар хагаад дээшээ гараад очихдоо дээш орохдоо бодсон сүнстэй орохгүй бүх бодсон сүнс нь хөөгдөд өөртөө цэвэр болоод дээшээ очдог. Тэр үед мэддэг. Тэгээд дээрэс нь бас шүүлтийн танхим чи яагаад тэр дэрийг хавцсан бэ гэж хэлдэг. Тэгэхээр нуулаад чи ингэх байсан,
чи одоо хэдэн зуун хүнд ингэж хүрх байсан гэхдээ чатаагүй гэдэгт гимшдэг тэр хүмүүс тэгээд уйлдаг байгаа. А гэтээ тэр хүмүүс нэгэнт эзэн Есүсэрт итгэсэн аль боломжоорос амьдсан учраас тэгээд дээш оржддаг. Бид нар яг тэгэл доош хаягдал дахиад дараагийн өнрө орох гээд явдаг гэж хэлж байгаа. Тэгээд тэгээ яа гэхээр тэр тэдний нулимс бүрийг арчна. Тэн цаашид үхэл байхгүй болно. Тэн цаашид гашуудах, уйлах, өвдөх гэж үгүй болно. Анхны юмс өнгөрөн одноо, одлоо гэд илчил 24-21-4-ийг ингээд код хийгээд бай нэгсэн ирж татаад ярьжсэн. Тэгээд энэ бүхнийг сонсохдоо би гашуудсан л да. Ихэнх хавчлаг үнэхээр итгэгчнээс бие биенээсээ ирдэг. Тэгээд яг үндэ хавчлаг итгэж биш хүмүүсээс барахтаа л ирдэг үлдээ. Тэгээд үнэхээр энэ бүхнийг сонсоод та нар ямар библийг уншиж ойлгох юм биш. Тэгээд дүрмийн дагуу тоглох юм биш. Дүрмэж мэддэггүй дуудлага дуудлага хийгээд дуудагдсан юм хийх юм бол аянда тэр бүх асуудлууд нь алга болчихно. Тийм учраас бид нар өдөр тутмын амьдрал руу ямар нэгэн рүү хутгатаа гэж хэлж ирсэн. Тэгээд мэдээж өдөр тутмын амьдрал руу орбитын оролц гэсэн үг бол ерөөсөө биш. Мэдээж амьдарч байгаа юм чинь оролцолгүй яах вэ? Гэхдээ тэтгээр нэгд биш. Үнэхээр бурхны хандлал нэг шүү. Тэгээд бодсон үсээс үнэхээр чөлөөлөгдлөөсөө гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Ядгуул та дуудлага бүрэн биелүүлээсэ гэж Иесус Христос нэрээр итгэн залбирч байна. Амен.